Benno? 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 Oosan Benno, asar buru maghtayari? Tiyan. Za, udirimdik urgay, udirigay saak hongurul junu ta? Saakha. За бид нар нэслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаа маа. Тэгэхээр энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе өргөе. Аа за баярлалаа. За манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртдуу Орхон Туяа, Хөргөн Төмөрбаатар хоёроос нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа маа. Аа за баярлалаа. За хоёр сайхан дүүгээс нэлгээс мэдчилгээг тантай дамжуулж өгье. За ховрхон хөв заяагаар хорвоод мэдээлсэн Хосгүй сайх өдрийн энэхүү баярын мэндийг хайртай ахтай хүндэтгэн хүргэж байна. Хажууд минь сэтгэлд минь хаанч хизээдэж ямар ч цаг үед тушиг болдог хайрыг бүтэн болгож төгөөдэй билгэлсэн халуун сэтгэлд ухаан цагийн ах минь ээ. Дэлгэж барьсан хадаг шиг дэндүү сайхан сэтгэлтэй хараа дүүнэр нь хаанч өвсөн бахархаж ийм сайхан ахтай да дэндүүх баяртай явдаг. Ахыгаа урлуулж гомдоож байсан болом уу дүүнэрээ уучлаарай аха. Дүүнэр нь тандаа хязгааргүй хайртай шүү миний ах. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй гэд дуучин Батболдын дуулсан ахын сэтгэл химээх сайхан дууг танд зориулсан байгаа ма. За дараагийн дуугийн ахас маань асуугаад ахын маань хамгийн дуртай нэг дууг явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлаа дүүнэрийнх нь тань зориулсан дууг сонсоод эргэж толбогдё. Энэ оронд та сонсох дуугаа бодож байгаарай. За. Дэлгэж барьсан хатаг шиг дэлгэн хайрлах нутгийн уулаа Dendo ich harar oho saksan Dilhid hawrchon minni Hangar ach minni Dendo ich harar oho saksan Dilhid hawrchon minni Хамгар ах миндээ Санач үлээсэн сэтгэл шиг Сүслэн залбирлаад нутгийн уулаа Сайхна сайхан амьдралд минь суурагсан Сэтгэлд ганцхан Ханга
Ойн зүрлэг уус шиг хажууд нь байхад номортой цэлмэг тэнгэр мэлтэх шиг цайлган цагаахан сэтгэлтэй байхдаа төрс өдрийн баярын мэндийг хүргэж байна. Нар тутах орвоод та минь гэрэл болж, нас тутах орвоод жаргал болж, үзэмж тутах орвоод чимэг болж, үргэлж сэтгэлээс энэж яваарай. Сайхаахтаа хязгааргүй хартаа шүү. Төрс өдрөө сайхан тэмдэглээрэй гэд хайрт дүү орхон туяа хөрөн төмөр отор хоёроос нь хамгаас хайртаах осор бурамтай илгээсэн төчлөгэй гэд өнгө цаг хүргэлээ. Эргээд осор бурамтайгаа олбогдъё байна уу? За дүнэрх нэлгээс өмтчлэгээ таалагдсан болов уу танд? Таалагдлаа. За энэ оронд та сонсохдугаа бодож амтсан болоо. Ноён Бондорын дүүмэн гэдэг. За дууч Ноён Бондорын дуулсан дүүмэн. За төлөвлөө дуугаа сонсоод эргэж толбогдё. Утсаа битгий салгаарай та. За. Шлээ төвшүүлж байна. Дээр дурсан зурн цэцгэс илвэж ирхийсэн дүүмэн Бүгтгэлж гарсан нутгийн хаан үнэртэй чулуу Өрөөл бусдад хамаагүй битгий үзүүлээрэй Сүлчийн ачис тасар чун хасан Ичидэн жич очоорой дүүмэн Эрэг чи гуцтад цагийн настай тавила Эчигээс чинно бурхан Ашгар усах цагийн усгал
За бид өнгөд сая хайртай орхон туяа хөргөн төмөр батар хоёроос хамгаас хайртайхаа осор бурамд айлгаас өмтчлэгээ хөргөж дууслаа. Зэрэг толбогдё байна уу? Байна. Оо за яг одоохон өчөөд хоёр дүү нь хоёуланг нь сонсоод цааж байгаа. Танд дүүнэртэй хандаж хэлэх хөг байгаа болоо. За хоёр дүү та маш их баярлалаа. Хоёр дүү хоёрын амжилт надад жаргалхан мэдээ өгсөн юм яа. Хоёр дүү таартай шүү хэлгээ. За тэгэлгүй яхав энэ хүмүүсчлэгээ осор бур махад маань бас гинтийн билег болсон баха. Таныхаа амьдралд ч бас энэ рогийн хамгийн сайн цагам өхнийг үсэ. Амьдрал наад шаргалаар дөрөн ажил үйлсэн өргөл бүтэмжтэй байхыг хүсэн гэрэй. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За баярлаа. За бидэнд олбогцсон баярлаа. Баяр та. За баярлаа.